бодлого боловсруулахгүй 5 жилийн дараа Монгол өөрөө эрсдэлд орох гэж байна. Тэгэхээр бидний онцгойрох онцлог байх зүйл бол нүүдлийн соёл иргэншил юм аа. Тэгэхээр орон нутгийн хөгжилдөр бол ахиу орлогыг орлоготой болгоё. Амьдралын чанарыг нь дээшлүүлэх гэсэн ийм зорилготой ажил. Орон нутгийн хөгжлийг ярихын тулд хамгийн түрүүнд хүний асуудлыг ярих хэрэгтэй. Нэгдүгээр зэрэг нь нэгдүгээр хүн. За хоёрдугаарт бол мэдээж орлого. За гуравдугаарт амьдарч байгаа орчны асуудал гэсэн ийм гурван зүйл дээр л би хөдөөгийн хөгжлийг төсөөлж боддог. Хүн гэхэр тэн дээр малчин. Өөрөөр хэлбэл тэр малчин өнөөдөр малынхаа араас яваад эрүүл мэндээ өөрийнхөө нийгмийн асуудлыг бүгдийг орхигдуулчаад зүтгэж байна. Ногооч хүн өөрийнхөө бүх одоо ар гэр эрүүл мэндээ огоороод тэр ногоо тарихын төлөө ингэж зүтгэж байна тийм ээ. Тэгэхээр энэ хүмүүс төр бодлогоороо энэ хүмүүсээ бодохгүй л хүн хойно оцорчжээ. Малчид ногоочд тэнд амьдарч байгаа хүмүүсийн асуудал хойно оцорсон байна. Бид нар мах тэндээс гарч иж байгаа түүхийн ноолорыг л сонирхож байгаа болохоос биш хүнийг сонирхохгүй байна. За дээрэс нь тухайн хүн чинь өөрөө ая тухтай орчинд яг одоо гэртээ өвлжөндөө хашаанда сайхан амьдрах хэрэгтэй шүү дээ. Энэ нөхцөл болцоог нь бид нар санхүүгийн талаас, төрийн бодлогын талаас дэмжиж өгөх юм бодлого огт байхгүй. Өөрөөр хэлбэл хүнээ цаашлах юм бол өрх гэр бүлээ мартсан бодлого яваад байна. Төрийн бодлогууд бол дандаа тийм толгой өвдөхөд асприн уудаг шиг симптомыг, шинж тэмдгийг дарах байдлаар яваад байна. Тэгэхээр цогц гэж миний яриад байгаа зүйл бол эргээд нэг тийм цикл дээр бүх юм уялдаа холбоотой явах хэвээр. За дээрэс нь тэр хүмүүсийн үр хүүхдүүд суман дээрээ аймгийнхаа төвд айх аюулгүй хамгийн сайн эмнэлгийн үйлчилгээ эмчээр эмчилүүлсэн хамгийн сайн багшаар багшлуулсан эрүүл ахуйн шаардлага хангасан сайхан орчинд амьдруул жижиг мэт сонсогч гэж болно л да. Тэгэхээр энэ гурван зүйл дээр л орон нутгийн хөгжлийг авчихын бол зөв цогц бодлого гэж ингэж харддаг.